Түүхэн дэх хамгийн алдартай 10 хакер. Өнөөдөр хүн төрөлхтөн технологид урд өмнөхөөсөө илүү найдах болсон. Бидний мөнгө, зураг, хувийн мэдээлэл, бүр улсын нууц хүртэл компьютерт хадгалагдаж байна. Харин энэ бүхний цаана системийн сул талыг олж чаддаг, дэлхийг хүртэл донсолгож байсан хакерүүд бий. Зарим нь зүгээр л санаж зангаасаа болж эхэлсэн бол, зарим нь төрийн систем рүү нэвтэрч түүхэнд нэрээ үлдээжээ. Ингээд түүхэн дэх хамгийн алдартай хакеруудын бодит түүхийг хүргэе. 10. Deceptive Duo. Төрийн системүүдийг эвдсэн хос. 2002 онд Deceptive Duo нэртэй 2 хүний бүрэлдэхүүнтэй хакерийн бүлэглэл Америкийн хэд хэдэн төрийн байгууллагын системд томоохон хардлага үлджээ. Тус бүлэглэлд 20 настай Бенджамин Старк болон 18 настай Роберт Лидл нар багтаж байсан бөгөөд тэд Америкийн тэнгисийн цэрэг, NASA, холбооны нисхийн захиргаа, мөн батлан хамгаалах яамны сүлжээнд хүртэл нэвтэрсэн байна. Бусад олон хакерын адил тэд бид зөвхөн аюулгүй байдлын сул талыг харуулахыг хүссэн гэж мэдэгдэж байжээ. Тэд хардсан системүүдтэй зурус үлдээж, төрийн албан тушаалтнуудын имэйл хаяг болон нууц вебсайтуудын мэдээллийг олон нийтэд тараан, засгийн газрын анхаарлыг татахыг оролдсон байна. Эцэст нь 2006 онд 2 хакер хоёулаа гин бурууга хүлээн зөвшөөрчээ. Старк 2 жилийн тэнсэн харгалзах ял агсан бол Лидл 4 сарын тэнсэн ял болон 3 жилийн хяналттай үлдсэн байна. Мөн учруулсан хохирхийн төлөө хэдэн 10,000 долларын нөхөн төлбөр төлөх болсон аж. 9. Дмитрий Галушкевич. Эстонийн интернетийг унтраасан залуу. 2007 онд Эстони даяар интернет гинт тоглодож, банк, төрийн байгууллага, хэвлэл мэдээллийн сайтууд ажиллахгүй болсон нь дэлхийн нийтийн анхаарлыг татсан томоохон кибер халдлагын нэг болж байв. Тухайн үед Эстонид зөвлөлтийн дурсгалт хөшөөг буулгасантай холбоотой үүмэн самон өрнөж байсан тул олон хүн үүний ард Орос байгаа гэж хардаж байжээ. Хакерууд улс даяарх олон компьютерийг ашиглан серверүүд рүү асар их ачаалал илгээж системүүдийг унтраасан байна. Үүний улмаас ATM ажиллахгүй болж, вебсайтууд нээгдэхэ болж, төрийн зарим системийг бүр хаахаас өөр аргагүй болсон аж. Эстонийн эрх баригчдад буруутныг олоход хэдэн 7 хоног шаардлагатай болсон бөгөөд эцэст нь энэ хэргийн ард Эстонид амьдардаг Орос гаралтай 20 настай Дмитрий Галушкевич байсан тогтоогджээ. Тэр ганцаараа ажилласан уу, эсвэл бүлэглэлтэй байсан уу гэдэг нь өнөөг хүртэл тодорхойгүй хിവэрэ үлдсэн байна. 8. Jonathan James. NASA гэвдсэн 15 настай хүү. Дэлхийн хамгийн сайн хамгаалагдсан компьютерийн системүүдийн нэг гэвэл Америкийн батлан хамгаалах яамны сүлжээ яах аргагүй орно. Гэтэл Америк хакер Jonathan James энэ системд нэгтэрч чадсан бөгөөд тэр үедээ дөнгөж 15 настай байжээ. 1999 оны 6 дугаар сарын 29 буучинд James NASA-гийн сүлжээнд халтаж серверүүдээр нь чөлөөтэй нэвтэрсэн байна. Тэр олон улсын сансрын станцтай холбоотой их код зэрэг хэд хэдэн чухал файлыг хүртэл хулгайлжээ. Мэдээж NASA энэ хэргийг маш ноцтойгоор хүлээн авч хакерыг барих томоохон ажиллагаа эхлүүлсэн бөгөөд удалгүй Джеймс баригдсан байна. NASA-гийн тооцоолсноор учирсан хохирол 1.7 сая долларт хүрчээ. Гэхдээ Джеймс насанд хүрээгүй байсан учраас ердөө 6 сарын хорих ял авч цаашид компьютер ашиглахгүй байх үүрэг хүлээсэн байна. Харамсалтай нь тэр 2008 онд нууцлаг нөхцөлд нас баржээ. Албан ёсны тайлбарт амиа хоргосон гэж дурдсан ч зарим хүмүүс төрийн байгууллагууд түүнийг зайлуулсан байж магадгүй гэх яриа өнөө хүртэл байдаг аж. 7. John Draper. Хакеруудын өвөө. John Draper-ыг хакеруудын өвөө гэж нэрлсэн ч багдана. Тэр 1970-аад оны ихээр телефон сүлжээ ашиглан үнгүй дуудлага хийдэг хүмүүсийн хаан гэгдэж байжээ. Тэр үед интернет өргөн тахаагүй, хувийн компьютерч ховор байсан учраас Draper компьютер биш, телефон сүлжээтэй товлдог байв. Нэгэн сонирхолтой нээлт түүнийг алдартай болгожээ. Эрдэнэ шишийн өглөөний хоолны хайрцагт байдаг тоглоомын шүгэл, телефон сүлжээний цахилгаан дохиотой ижил аваа гаргадаг болохыг тэр анзаарсан байна. Draper олон улсын дугаар руу залгаж байгаад шүгэлддэг байсан бөгөөд уг дохио нь телефон системд хэрэглэгч утсаа тасаллаа гэсэн мэдээлэл өгдөг байжээ. Ингэснээр шугам чөлөөтэй гэж тооцогдсон. Дараагийн бүх дуудлага үнгүй болдог байсан аж. Хожим нь Draper найзуудтай хамт Blue Box нэртэй төхөөрөмж бүтээсэн байна. Энэ төхөөрөмж телефон сүлжээний авиаг дуурайж үнгүй дуудлага хийх боломж олгодог байжээ. 6. Kevin Paulson. Радиог хакердсан залуу.
1980-ад онд телефон сүлжээ ашиглан систем хуурах арга ихэд алдартай болж байх үед Кевин Паулсон Лос Анжелесийн Kiss FM радиотой холбоотой маш овжин зал хэрэглэжээ. Тэр радио станцын утасны шугамыг удирдан шаардлагатай дуудлагуудыг өөрөө хийсэн мэт болгосноор хаваан аялал болон Porsche автомашин зэрэг ол шагналуудыг хожсон байна. Удалгүй Паулсон илүү ноцтой зүйл рүү оржээ. Тэр Америкийн холбооны мөрдөх товчооны мэдээллийн санд нэвтэрч утас чагнах ажиллагаатай холбоотой нууц мэдээлэлд хүртэл хандсан байна. Үүний дараа түүнийг эрчимтэй эрен сурвалжилж эхэлсэн бөгөөд эцэст нь Паулсон баригдаж 5 жилийн хорих ял авсан байна. Сонирхолтой нь шоронгоос гарсны дараа тэр мэдээллийн салбарт ажиллаж эхэлсэн бөгөөд Wired News-ийн редактор болсон аж. 5. Рафаэль Грей, сайн санаатай хакер. Рафаэль Грей өөрийгөө шударга зоригтой хүн гэж нэрлэдэг байсан бөгөөд 2000 онд цахим худалдааны сайтуудын мэдээллийн сан эвдэхдээ тэдэнд туслахыг л хүссэн гэж тайлбарлажээ. Тэр үед дөнгөж 18 настай байсан Уэльсийн энэ өсвөр насны хакер 26,000 Америк, Британи, Канада хэрэглэгчдийн кредит картын дугаар болон хувийн мэдээллийг хулгайлсан байна. Дараа нь Грей би зөвхөн аюулгүй байдлын сул талыг харуулахыг хүссэн гэж мэдгдсэн ч яагаад хулгайлсан картын мэдээллээ интернетэд нийтэд нь тавьсан нь өнөөг хүртэл ойлгомжгүй хэвээр үлджээ. Энэ хэрэг олонний анхаарлыг татаж 2001 онд Грейд 3 жилийн албадан сэтгцийн эмчилгээний ял оноосон байна. 4. Гэри Маккинон, хар гаригийн хөлөг хайсан хакер. Лондонд амьдардаг Шотланд гаралтай хакер Гэри Маккинон бусад хакерууд шиг зүгээр нэг зугаа цэнгэхийн төлөө биш, харин улс төрийн болон нууц үннийг ихчлэх зорилготой ажилладаг байжээ. 2002 онд тэр Америкийн батлан хамгаалах яам, айрам, тэнгисийн цэрэг, агаарын цэрэг болон НАСА-гийн компьютерт нэвтэрсэн байна. Дараа нь Маккинон засгийн газар хар гаригийн хөлөг, өөрөөр эрчим хүчний технологи болон хүн төрөлхтөнд хэрэгтэй бусад мэдээллийг нуудаг эсхийг шалгаж байсан гэж мэдэгджээ. Тэр бүр Америкийн засгийн газар хар гаригийн технологиг нууж байгаа бөгөөд энэ нь дэлхийн эрчим хүчний хямралыг шийдэх боломжтой гэж үздгээ ил тод ярьсан байна. Америкийн засгийн газрын мэдээснээр түүний халдлагаас болж ойролцоогоор $800,000 хохирол учирсан аж. 3. Эдриан Ламо, орон гэргүй хакер. Зарим компани системийнхээ сул талыг шалгуулахын тулд хакер ажилуулдаг. Харин Эдриан Ламог хинч ажилд аваагүйч тэр өөрөө томоохон компаниудын сүлжээг сонирхлоороо эвддэг байжээ. 2002-2003 онд Ламо хэд хэдэн авраг компани системд нэвтэрч дараа нь аюулгүй байдлын артааг нь өөрсдөд нь мэдэгддэг байсан аж. Түүний зочилсон байгууллагуудын дунд Microsoft, Yahoo болон New York Times хүртэл байр. Тэр бүр New York Times-ийн мэргэжигтнүүдийн мэдээллийн санд өөрийн холбоо барих мэдээллийг оруулсан байдаг. Ламо ихэвчлэн интернет кафе, нийтийн номын сангаас сүлжээнд холбогдсон ажилладаг байсан тул түүнийг орон гэргүй хакер гэж хочилдог байжээ. 2. Кевин Митник, дэлхийн хамгийн алдартай хакер. Кевин Митникийн карьер нийтийн тээврээр үнгүй явах хүсэлтэйгээс эхэлжээ. Тэр Лос Анжелесийн автобусны системийг хуурамч тасалбар ашиглан хуурч үнгүй зорчдог байсан байна. Харин 12 настайдаа телефон сүлжээтэй товлож эхэлжээ. Эхэндээ гэрийн утасны дуудлагыг таксофон руу шилжүүлж хүмүүсээс 10 цент хий гэж шаардаж байгааг сонсон зугаацдаг байсан бол удалгүй хаашаач үнгүй залгах аргыг сурсан аж. Хэдэн жилийн дараа түүнийг Digital Equipment Corporation-ийн сүлжээг эгдэж програм хулгайлсан хэрэгт Америк даяар эрен сурвалжинж эхэлжээ. Энэ нь түүний анхны томоохон халдлага байсан ч дараа нь Nokia болон Motorola зэрэг аврах компаниудын системд хүртэл нэвтэрсэн байна. 1995 онд Америкийн холбооны мөрдөх товчоо түүнийг баривчилсан бөгөөд үүнд Америкийн нэрт кибер аюулгүй байдгийн мэргэжилтэн Цутому Шимоморгийн системийг эвдсэн хэрэг оллон нөлөөлжээ. Митник 5 жилийн хорих ял авсан ч шоронгоос гарсныхаа дараа амьдралаа бүрэн өөрчилсөн байна. Тэр кибер аюулгүй байдлын зөвлөх болж өөрийн компани байгуулан хакеруудын тухай хэд хэдэн ном хүртэл бичжээ. 1. Роберт Тепен Моррис, интернетийн анхны үт вирус бүтээгч. Компьютерийн вирусын талаар сайн мэдэхгүй хүнч үт вирусын тухай сонсож байсан байх. Харин ийм төрлийн анхны вирусыг интернетэд тараасан хүн бол Роберт Тепен Моррис юм. Корнелийн их сургуулийн аспирант байсан Моррис
1988 оны 11 дугаар сарын 2-нд өөрийн бүтээсэн Morris Worm вирусыг сүлжээнд тарааснаар Америк дахь 6000 орчим компьютерийн ажиллагааг доволдуулжээ. Дараа нь тэрээр интернет хэр том болсныг л шалгах гэсэн юм хэмээн тайлбарласан бөгөөд бүх зүйл хяналтаас гарсан туршилтын үр дүн байсан гэж мэдэгдсэн байна. Гэвч түүний вирус зүгээр нэг туршилт биш байжээ. Уг вирус хэрэглэгчдийн нууц үгийг таах оролдлого хийдэг байсан аж. Эцэст нь Morris таргуул төлж 3 жилийн тэнцээ харалзах ялагчээ. Сонирхолтой нь дараа нь тэр нэр хүндтэй эрдэмтэн болж програм хангамжийн салбарт олон бүтээл гаргасан байна. Өдгөөдөр Массачусетсийн технологийн институтэд компьютерийн шинжлэх ухааны профессор хийдэг ажээ. Технологийн ертөнц хөгжих тусам хакерууд ч улам хүчрэхэг болсоор байна. Харин хамгийн аимшигтай нь дараагийн дэлхийг донслогох хакер яг одоо хаа нэгтээ компьютерийн ард сууж байж ч мэдэх юм. Саг Цэгмэн. Бусдаас өөр мэдрэмж.